Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн тэл медицин төсөл Өвөр хангай аймагт 2007 оноос эхлэн хэрэгжснээс хойш хүн амын эрүүл мэндэд үзүүлэх тусламж үйлчилгээг нэмэгдүүлэх, тоног төхөөрөмжийг сайжруулах тал дээр анхааран ажилласан. Өвөр хангай аймгийн хувьд сүүлийн 2 жилд ихэнх эндэгдэл гараагүй ба цаашид гарахгүй байх зорилтыг 50 ажиллаж, уг зорилтыг хангахын тулд их баригчдын ур чадварыг дээшлүүлэх шаардлага гарч байгаа юм. Тэл медицин төслийн хүрээнд Өвөр хангай аймгийн бүсийн онцлогоо имчилгээний төвийг төвшүүлэн их баригчийн яралтай тусламж ур чадварын кабинетийг дохижуулан 11 өр төв бүхий сургалтын хэрэглэгдэхүүнээр хангалаа. 2007 онд анх телемедицин төсөл хэрэгжиж эхэлж явах үед бол Монголд нөхцөл байдал нэлээд өөр байсан юм аа. Тэр үед бол ихийн эндэгдлийн түвшинч өндөр, дээрээс нь Улаанбаатар хот болон бусад газруудын эрүүл мэндийн үйлчилгээний чанарын ялгаа нэлээд их байлаа. Энэ хүрээнд бол бид нар одоо энэ ихийн эндэгдэл бууруулахын тулд ихний ээлж тоног төхөөрөмжөд одоо шинжлэх шинээр суйрлуулахын ажлыг хийсэн. Тэгээд дараад нь бол энэ одоо орон нутгийн эмнэлгүүдийг хотын одоо их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвтэй холбоод, өөрөөр хэлэх юм бол онлайнаар одоо шууд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс зөвлөгөө аваад энд байгаа эхчүүдийн хүндрэлийг одоо шийдвэрлэх энэ боломжийг бүрдүүлсэн юм а. Энэхүү кабинет ашиглалтанд орсноор их баригчдад дан ганц онлайн сургалт явуулаад зогсохгүй дадлаг ажлыг хийх бүрэн боломжтой болж байгаа юм аа. Түүнээс гадна бүсийн онцлогоо имчилгээний төвийн их барих эмгтээчүүдийн клиникт алсын зайн шүлжээний тоног төхөөрөмжийг суйрлууллаа. Энэхүү төхөөрөмжөөр өвчтний биеийн байдлыг шууд дамжуулах камерыг суйрлуулж, их хүүхдийн эрүүл мэндийн төвөөс 24 цагийн зөвлөгөө авах боломж бүрдэж байгаа юм аа. Энэ төсөл бол ерөнхийдөө 2007 оноос хэрэгжиж эхэлж байгаа. Энэ зай онцлогооны тоног төхөөрөмж эхэлж нийлүүлж эхэлсэн. Одоо энэ бол их барих эмгтээчүүдийн эмч, их баригчнэрийн мэдлэг, ур чадварыг нэмэгдүүлэх ийм сургалтын танхимыг байгуулад, тоног төхөөрөмж сургалтын тоног төхөөрөмжөөр бүрэн хангаж байгаа ийм явдал болж байна. Энэ сургалтын тоног төхөөрөмжийг хангахнаар яах вэ гэхээр, бид нар урд нь ерөнхийдөө эмч нар, их хэрэгч нартай зүгээр мэдлэг олгоод өнгөрдөг байсан бол энэ сургалтын тангим нэгцснээр яах вэ гэхээр, их хэрэгч эмч нар маань онлайн мэдлэг аваад тэрийг гардан үйлдэлээр хэрэгжүүлээд ингэснээр одоо өөрсдийнхөө ажлын местэн дээр тухайн тусламж үйлдэлгээг чанартай, бүрэн гүйцэд стандартын дагуу үзүүлж чадах ийм чадвартай болно. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн телемедицин төслийн хүрээнд 2.4 тэрбум төгрөгөөр 21 аймагт их барихын яралтай тусламжийн ур чадварын кабинет тоног төхөөрөмжийг хүлээлгэ өгөх юм байна. Мөн хүн амын сангийн ажлын хэсэг өмнөх жилүүдэд аймагуудад байгуулсан өсвөр үеийн эрүүл мэндийн кабинетуудын нөхцөл байдал үйл ажиллагаатай танилцлаа.